Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч UFC Group ёо чацарга. Амралтын өдрийн мэндийг эрх мөндөд үзэгчдтэй хүргэж байна. За эрүүл амьдрал нэвтрүүлгийн маш шинэ дугаар ETV-ийн нэг телевизэд эфирээр үзэгч та бүхэнд хүргэж бэлэн болсон байна. Үзэгчдийнхээ эрүүл мэндэд мэдээллийг олгох зорилготойгоор бид Арга Production зүгээс та бүхэндээ зориулсан энэхүү нэвтрүүлгээ бэлтгэн хүргэдэг дуулахад таатай. За мэдээж нэвтрүүлгийн маань уламжлал ёсоор нэвтрүүлэг маань эхлээд зочны ярилцлагаараа та бүхэнд хүрдэг байгаа. За өнөөдрийн маань манай зочин бол SHADAD ниш фарм компани эмч төлөөлөгч Алтан тавс эмч маань оролцож та бүхэндээ мэдээллийг хүргэх болно. Энэ өдрийн мэндийг хүргэе эмчээ. За тэгэхээр бид дээр бол нэвтрүүлгээрээ дамжуулаад SHADAD ниш фарм компани оруулж ирээ үзэгчтэй хүргэдэг за мөн жоргуугаар олгогддог бэлтгэлүүдийн талаарх мэдээллүүдийг үзэгчтэй хүргэдэг байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ удаад бол бас амьсгалын замын халдварын үед одоо дархлааг дэмжих зорилттой ийм бэлтгэлийг үзэгчдэд танилцуулахар байгаа нь. За зөвхөн амьсгалын замын халдварт өвчин гэлтгүй ер нь аливаа өвчлөл маань дархлаа сулрах үед илүүтэй их одоо өвчнөд өртөмтгий болдог учраас энэ үедээ дархлаа хэрхэн дэмжих юм бэ гэдэг мэдээллийг үзэгчтэй хүргэх байгаа юм шүү. Тэгэхээр юуны өмнө одоо хойлоо ямарч байсан амьсгалын замын халдвартай холбож ярьж байгаа учраас ер нь вирусын олон төрлийн халдваруудаас болоод ханиад том хурцлээ ийм вирусаар үүсгэх учраас ийм төрлийн бэлтгэлийг хэрэглэнэ гэдэг эмчнэр маань яриад байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ вирус маань өөрөө бас олон төрөл байгаад шиг байгаа. Ер нь яг энэ вирус гэж яг юу хэлж байгаа юм бэ? Вирус гэдэг маань хүний бие дотор хүний болон амьтны ургамлын эс дотор орж өсч үрждэг. Эсийн дотор орж хооллож өсч үржиж олширдаг. Ийм одоо биет байгаа. За тэгэхээр вирусын талаар одоо нэг ойлголт өгөхийн тулд нэг хүмүүстэй бас ингэж зурган дээр тайлбарлая гэж. Бид нар вирус л гэж яриад байгаа болохоос яг юу юм бэ? Яагаад одоо хүнийг өвчлүүлээд байгаа юм бэ гэдэг мэддэггүй шүү дээ. Вирус гэдэг маань ер нь бол одоо цагаан толгойн үсгийг одоо 35 үсэгтэй тийм ээ. Цагаан толгойн үсгийг хичнээн ч дараалалаар ингэж байрлуулад ингэж гурван одоо яг ийм гурван ширхгээр ингээ байрлуулах юм бол хичнээн янзын хувилбар гарч болно тийм ээ. Түүнтэй яг адилхан. Вирусын штам гэж одоо өнөөдөр нэг ханиад төрлөөхөд А, Б, С ч юм уу ийм вирусээр үүсгэгдсэн ханиад туслаа томуу дэгдлээ гэхэд сарын дараа дахиад нэг өөр хувилбараар ингээд гарч болно тийм ээ. Байраас солиод одоо хичнээн төрлийн вирус. Маш олон төрлийн вирусын одоо циклийн донд одоо хүмүүс амьдарч байна шүү дээ. Тэгэхээр энийг одоо нэг хүн байна гэж бодох юм бол маш олон вирусын дунд амьдарч байгаа. Тэгэхээр хүмүүс ингэж ойлгодог. Өнөөдөр нэг ханиад хүрчлээ гэхэд эмчлэгдээд сарын дараа дахиад ханиад хүрчдэг. Энийг болохоор дахиад би өөр төрлийн вирусээр үүсгэсэн ханиад туссан байна гэдэг нь одоо яг үнэн боловч тухайн хүн юунаас хамгаалж болох вэ гэхээр яавал одоо вирусын халдварт өртөхгүй байж болох вэ гэвэл дархлаа сайн байх юм бол аль ч төрлийн вирусыг одоо бие хамгаалж чадна вирусээс халдвар авах эрсдэлгүй байх боломжтой байгаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч UFC Group ёо чацарга. Үндэсний брэнд амин баялаг ёо чацарганаараа бэлэг барьцгаая. Цар шиндэн сайхан шинлээрээ. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Хотол олноороо цар шиндэн сайхан шинлээрээ. Тэгвэл одоо дархлаа гэж бас яг юг хэлж байгаа юм болоо. Одоо энэ олон төрлийн вирусууданд амьдарч байгаа гэж шүү дээ. Өдөр тутамдаа л бид нэр эрсдэлтэй тулгараал яваад байгаа гэсэн үг шүү дээ. Дархлаа сайн хүмүүс нь бол бас өвчнөг тусахгүй байх магадлал өндөр. Дархлаа муутай хүүхдүүд, хөгшөд гэдэг ч юм ийм хүмүүс маань бол өдөр тутам бараг өвлийн уйлралд бол байнгын л ханиад томод явсаар байгаа л хавар уйлралтай золох гэдэг шүү дээ тий. Тэгэхээр дархлаа гэж яг юу юм бэ? Вирусын халдвараас юу яаж сэргийлэх хэрэгтэй гэдэг болоо. За вирусын халдвараас одоо хамгийн түрүү энгийн аргаар сэргээж болох боломж нь болохоор гэр орондоо одоо салхи оруулах тийм ээ агаар салхи оруулах чигтэй цэвэрлэгээ сайн хийж явах хэрэгтэй. Тухайн одоо тэр тасалгааны агаарт ингээд вирус тарагдсан байлаа гэхэд сайхан цэвэрлэгээ хийгээд агаар оруулж чад устцдаг вирус маань. Хүний салст бүрхөвчээр нэвтрээд хамар ам залуурын салстаар одоо дамжаад орчих юм бол эсийн дотор ороод үрждэг. Тий орхоос өмнө бол үхэхтэй бол амархан тийм ээ устгахад амархан байх нь шүү дээ. За дархлаа гэдэг нь ер нь бол хүний бие махбод дархлын эсүүдийн дархлын тогтолцоо гэж бүхэл бүтэн систем ажиллаж байна тэнд тийм ээ. Шингэний болон эсийн дархлаа гэдэг одоо онлын хувьд хэлэх юм бол
одоо бүхэл бүтэн систем ажиллаж идэг тэнд. За жишээлбэл одоо энгийн үгээр хэлэх юм бол одоо ингээд нэг хоёр хүн байж л гэхэд хоёуланд нь яг адилхан одоо нэг тасалгаан дээр байж хахад тухайн одоо нэг томоогийн үүсгэгч тэр агаарт дэгдэж штэ. Тухайн хоёр хүн ингээд халдвар авлаа гэхэд нэг хүн нь одоо маш өндөр халуурчиж болно. Нөгөө хүн тэг яг эцэг вирусээр ингээд халдварлуулчихад нэг хүн нь болохоор маш өндөр халуурж болох юм. Нэг хүн нь одоо ерөөсөө халуурахгүй жоохон биеийн жоохон эвгүүцсгээл ингээд байж хахад энэ хоёр хүний аль нь илүү дархлаа сайтай байна вэ гэхэд тэр маш өндөр халуурж байгаа нь илүү дархлаа сайтай байгаа. Бие махбод хариу уруул үзүүлж халуурах тийм ээ. Ханиах нөгөө олон шинж тэмдэг ханиа томооны шинж тэмдэг эхэлж байна. Халуурж яах гэдэг маань хамгийн түрүүний дархлаа сайн байгааг шинж. Сайн байгаагийн шинж байгаа. Огт халуурахгүй ингээл жоохон биеийн зараас игээл байж байгаа юм бол дархлаа султай гэсэн үг. Тэгээд одоо өвчлөлттэй байх тийм ээ. Одоо дархлаа султай хүн нь бол уган шинж тэмдэг эхлээд илэрж байгаа нь бол айжуу эхэлдэг гэж ойлгож болох уу? Дархлаа сайтай хүний бол шууд халуураад эсэргүүцэд эхэлдэг юм байна шүү дээ. Тэгэхээр хурдан тий одоо нөгөө өвдөх үйл явц нь хурдан одоо илрээд тэгээд хурдан одоо эмчлэгдэж дуусдаг гэсэн үг үү? Дархлаа сайтай. Тэгээ яг эмчилгээний хугацаа нь бас өөрлөлтөө тухайн ханиад халдвар авлаа гэхэд ямар юм сонгох нь чухал. Тэг зөвхөн вирусын халдвар авахд амьсгалын замын халдвар бол ерөнхийдөө дандаа вирус гэдэг. Амьсгалын замын салс зүрхвчийг гэмтээж одоо нөгөө вирус маань өөрөө юм өргөстэй одоо нөгөө салс зүрхвчин дээр очиж ингэж наалддаг. Одоо зуурж аваад өөрөөр хэлбэл салстыг гэмтээж дотгошоор нэвтэрч орох нь шүү дээ. Тэгэхээр амьсгалын замын салстыг гэмтээж ордог ийм бүтцтэй байдаг байгаа. За вирусын халдвар авлаа гэхэд яг имид зөв сонгох нь чухал байгаа. Тий. Ер нь ихвчлэн нөгөө вирусээр амьсгалын замын халдвар чи вирусээр үүсгэгдэг. Нөгөө амьсгалын замын хамар залгуурын салстыг очиж гэмтээснээр эс дотроо өсч үржиж ингэж одоо өвчний шинж тэмдэг ихний шинж тэмдэг гарч ирдэг тийм ээ. Тэгэхээр яг вирусын халдвар авчаад ханиад томоо тусчаад байхад антибиотик авч болохгүй. Одоо бүр орон даяар ингээ антибиотикийн хэрэглээг хязгаарлалцсан антибиотикийн зохистой хэрэглээ гэдээ яриад байгаа тийм ээ. Вирусын халдвар авчаад байхад вирус устгах эмчилгээ авахгүй антибиотик эмчилгээ авах юм бол нөгөө вирусаа устгаж үйлчлэхгүй. Харин ч нөгөө бие махбодыг хордуулж ирдэг. Антибиотикийн хордлогонд ордог. Вирус эмчилгээний сонголт буруу болоо явчих жоохгүй юу. Тэгэхээр вирусын халдварынхаа зөвхөн вируст үйлчлдэг ямиг авч сонгох нь чухал. Мэдээж тэрийгэ тогтоохын тулд эмчтэй хандах хэрэгтэй бах тий. Одоо яг ханиад домоо үрлээх л одоо харьяа дүүргийнхаа эмчтэй л хандаж үзүүлээд зөвлөгөө аваад яг л вирусын эсрэг эмчилгээг л авах нь чухал. Тэгэхээр одоо энэ дархлааг дэмждэг вирусуудыг устгадаг ер нь яг юм жоргоо олгоддаг ямар төрлийн бэлтгэлүүд аа. Өнөөдөр бас та манай үзэгчдэд Lavamax гэдэг энэ хүү биеийн бэлтгэлийг танилцуулахаар ирсэн байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ эмийнхаа талаар манай үзэгчдэд танилцуулах. За тэгэхээр одоо хүмүүс айгүй одоо иргэд бол айгүй сайн мэдээлэлтэй бас харьцангуйс мэдээлэлтэй болсон мэддэг болсон байгаа шүү дээ. Анаферон гэхэд л одоо хамгийн түрүү ингээд бас вирусын эсрэгээр маш сайн хэрэгэлдэг. Тэгэхээр Lavamax гэдэг нь эдгээр бусад дархлаа дэмжих юмнээс юугаараа ялгаатай юм бэ гэхээр үйлчилж байгаа үйлдэлийн механизм нь өөр. Арай илүү олон үйлдэлтэй гэж ойлгож байна тийм ээ. За вирусын эсрэг юмуд маань ихэвчлэн жишээлбэл анаферон гэхэл альфа интерфероныг дэмждэг. Хүний бие дотор нөгөө түрүүчийн хэлсэн дархлаа дэмжих эсүүд ажилтгаа гэж яддаг тийм ээ. Энэ дотор маань интерферон гэж нэг одоо бие махбодыг халдвараас хамгаалах юм уурагт бодис биед нийлэгддэг байгаа. Энэ маань болохоор эсийн дотор байж идэг. Энэ маань идэвхгүй хэлбэртэй байх үед л дархлаа нь сулраад одоо нөгөө ханиад том өвчнөд өртөмтгий болж ирж байгаа байхгүй юу. Интерферонуудаа идэвхжүүлэх үйлчлэг нь болохоор ийм болгон өөр байгаад байдаг. За жишээлбэл энэ зурган дээр ингээд харахад байна. За жишээлбэл хүмүүсийн маань хамгийн сайн эргэлдэг одоо тэр вирусын эсрэг эмүүд маань ихэвчлэн альфа, бета гэсэн энэ интерферонуудыг илүү дэмжиж байдаг. Энэ маань болохоор вирусын эсрэг үйлчлэгээ үзүүлнэ. Яг нөгөө хамар залгуурын салстыг одоо вирус очиж наалдаад дотор нь гэмтэж дотогшоо нэвтрэхээс хамгаалж өгч байгаа юм. Хамгаалахын хувьд хамгаална. Сайн. Тэгээд Lavamax-ийн ялгаа нь юу вэ гэвэл альфа, бета, гамма гэсэн энэ гурван интерфероны гурван дэмжиж өгч байгаа юм. Илүү үйлдэлүүд байгаад байна. Тий, ер нь бол ихэвчлэн ханиад шухнаны эсрэг юмуд маань ханиад вирусыг устгах, дархлааг дэмжин л гэдэг. Дархлааг дэмжихдээ зөвхөн энэ хоёрыг нь дэмжиж байгаа байхгүй юу? Тий. Энэ гурав дахь нь юу вэ гэхээр ерөөсөө энэ
гамма интерферон гэдэг нь хүний яг үндсэн дархлааны эсүүдийг одоо унтаа байдалд идэхгүй байдалд байхад нь идэвхжүүлж өгдөг. Ажилд оруулж өгнө гэсэн үг тийм энгийгээр л. За энэ маань одоо гаднаас вирус ороод ирлээ гэхэд л энэ маань болохоор гаднаас салстан дээр суухыг нь хамгаалаад ирж штэ. Тий. Салстан дээр суухыг нь хамгаалж штэ. Тийм вирусын наадамга чанар. Тийм нэвтрүүлж чадахгүй болж байна гэсэн үг. Тэгээ вирусын устгахаас үйлчлэг үзүүлнэ. Энэ гамма интерферон болохоор пагацитозыг идэвхжүүлнэ гэдэг маань гаднаас нэн ороод ирэнгүүт нөгөө дархлааны эсүүд маань шууд ингээд залгиж авах тийм үйлдэл үзүүлдэг байхгүй юу? Гаднаас орж ирж байгаа эсийг гадны харь биеийг таниад дөхөж очиод одоо залгиж аваад устгадаг. Энэ эсүүд маань илүү ажилд орж өгнө гэсэн үг. За Т лимфоцит гэж байна. Тухайн эсрэг одоо гаднаас орж иж байгаа харь одоо хорч байж болно. Тухайн одоо вирусын хор юу те нянгийн хорын эсрэг антител гэж эсрэг бие үүсдэг хүний бие дотор. Тухайн нянг таньдаг, устгадаг тэр вирус үүсдэг. Юу интерферон нийлэгддэг. Тэгэхээр одоо яг түрүү чи энэ юун дээр хэлсэн яг одоо А, Б, С ч юм уу энэ штаммын вирус одоо ханад хүрчлээ штэ. Тэгэхээр тэр хүн дээр дархлаа тогтчихж байгаа байхгүй юу? Одоо яг тэр вирус эсрэг бие үүсэж байгаа. Яг тэр А, Б, С вирус тэр штаммыг устгадаг вирус хүний биед үүснэ гэдэг маань дархлаа тогтчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр дараагийн удаа магадгүй 6 сарын дараа нь яг тэр штаммаар хүн халдвар авч болно. Тэгэхээр тухайн хүн дээр яг тэрний эсрэг бие үүссэн учраас шууд хүрхгүй хамгаалаад өчөж байгаа байхгүй. Өөр төрлийн вирус ороод ирлээ гэхэд танихгүй учраас одоо халдвар авчих эрсдэл гарч ирж байгаа юм. Тэгэхээр илүү одоо дархлага дэмжихтэй илүү олон үйлдэлтэй гэж ойлгож байна. Энгийн үгээр хэлэх юм бол тийм ээ. Дархлалын яг үндсэн эсүүдийн үйл ажиллагаанд оруулж өгдөг. Эхний хоёр нь болохоор салстыг хамгаалж өгнө. Бүрэн бүтэн байдлыг хамгаалж өгдөг. Энэ дараагийнх нь болохоор үйл ажиллагааг дэмжиж өгч үндсэн дархлааны эсүүд. Энийг одоо тэгээд таниад дүнгэж ханаач ухна хүрлээ гэх үедээ хэрэглэх юм уу? Уг нь бол урьдчилан сэргийлж байвал сайн гэж хүмүүс бодож байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр урьдчилан сэргийлж зорилгоор сэргийлэхдээ бол хүмүүс бол угаасаа нөгөө хоол ундаа зохицуулна, хувцснаар салхи, агаар цэвэрлэх тэр зүйлүүд бол хүмүүс хийгээд байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ бэлтгэмжийг болохоор яг ханаад шуухны хурц үедээ эмчилгээний журмаар сэргэлж болно. Мөн урьдсан сэргэлж болно. Маш өндөр настай тэгээд одоо бие султай. Тиймэрхүү хүмүүстээ бас дархлаагийн дэмжих зорилгоор хэрэгжилж болно. Тэгээд энэ дээр болоод ингээд харагдаж байна л та. Энэ бэлтгэлийг бол одоо маш олон төрлийн өвчний үед хэрэгэлдэг. За элэгний цочмог архаг үргэлжлэл байж болно. Херпес хомхоо толгох тийм ээ. Хомхоо толгох херпесийн халдварыг тэргэж болно. Ханиад шуухна. За мөн сүрийн өвчин архаг уужиг явцтай архаг халдваруудын үед дархлаа дэмжих зорилгоор хэрэгжилж болдог. За мөн цитомегаловирус, халдвар харшлын гаралтай вирус энцефаломиелит гэдэг маш олон нослогт хэрэгэлдэг. Тэгэхээр эмчнэр маань одоо тухайн хүндээ тохируулаад зөвлөгөө өгч чинь тийм үү? Одоо урьдчилан сэргийлэх зорилгоор хэрэгжилж байгаа нөхцөлд яг хэдэн ширхгээр яаж хэрэглэх хэрэгтэй юм бэ? За ханиадтай хүмүүс нь мэдээж бас арай өөр байдлаар хэрэглэх байх л та. За одоо нөө түрүүн жоохон орхитуулсан юм тодруулаа хэлчихье тийм ээ. Энэ лавамакс маань хоёр үйлдэлтэй гэж байна тийм ээ. Вирусын эсрэг үйлчлэхдээ нөгөө вирусын устгах нь үржлийн зогсоож өгнө. За хоёрдугаар дархлаагаа дэмжинэ. Хүний нөгөө аль бүх одоо дархлааны эсүүдийг идэвхтэй байдалд нь оруулж өгдөг. За ингээд ханиад шуухны хурцлээ гэхэд энэ бэлтгэлийг одоо ханиад шуухнаа дээр болохоор нэг 6хан шахмлын авахд болчихж байгаа байхгүй юу? За хажуугаар нь яг халуун бууруулах өвдөлт намдах юм авч болох юм. Энэ маань өөрөө вирусыг устгаад одоо хүний дархлааны эсүүдийг сэргийгд өгж байгаа учраас ханиад томооны шинж тэмдэг маш урт хугацаанд арчна. За энэ эмийг уухтаа бол эхний нэг өдөр нэг ширхгээр уун, хоёр дахь өдөр нэг ширхгээр уун, цаашаа нь бол ингээд 48 цаг нэг өдөр алгасан явчихна. Ингэж уудаг. Ийм бэлтгэл байгаа. За тэгээд тухайн бусад өвчнүүдийн үед яаж уухыг нь бол харьяа дүүргийнхний эмнэлгийн эмчнэр нь зөвлөж болно. Эсвэл утсаар бас зөвлөгөө авч болно. Ийм байна. Тэгэхээр одоо яг ямар хүмүүс хэрэглэхэд тохиромжтой юм бэ? Насны хувьд хүүхдүүд хэрэглэх тохиромжтой юу? Хүүхдүүд бол хэрэглэхгүй. Хүүхдэд хэрэглэхийг хориглосон заалттай. Тэгэхээр 18-аас дээш насны хүмүүс гэж ойлгож байна. Тийм 18-аас дээш нас. Тэгээд ер нь бол дархлаа дэмжих зорилгоор одоо олон нийтийн газар ажиллаж хамгийн их
халдвартай хүмүүстэй Эрсдэлтэй бүлэг хүмүүс гэж бас байгаа шүү дээ, тийм. Зэмлэлийн ажилчид байна. Өөрийгөө одоо халдвараас хамгаалах зорилгоор хэрэгжилж болно. Эсвэл одоо банк санхүү үйлчлэгний газрууд байна шүү дээ. Бас л мөн халдвар авах эрсдлийн дунд ажиллаж байна. Тэгэхээр бас урьдчилан сэргийлэх зорилгоор хэрэгжилж болно. За одоо ер нь бол Монгол улс маань гадаад харилцаа өргөжөөд их гадагшааны одоо хүмүүс маань иргэд маань аял жуулчлаар ч юм уу, албан томилтоор ч юм уу бас энэ халдвар авах вирусын халдвар авах өндөр эрсдэлтэй бүс нутгуудаар зорчиж явдаг тийм ээ. Африкийн орнууд байж байна. Манай цэргийн албан агчид явдаг хамгийн их одоо шумууланд хаажуулах шумуулаар дамжих вирусын халдвар авах эрсдэлтэй. Тэр бүс нутагт ажиллаж байна. Энтгийг улс маань хамгийн ус бохирдолтой тийм ээ. Гидсний халдвар вирусын вирус гидсний халдвар авах эрсдэлтэй. Ийм халдвар авах эрсдэлтэй газар ажиллаж байхдаа өөрийгөө шууд зориулаар ингээ хамгаалж болно. За урьдчилан сэргийлж явахдаа 7 хоногт нэг ширхгээр ууж болно. Зөв. Тийм 8-7 хоногийн туршид уугаад одоо тухайн халдвараас хамгаалаад тухайн нөхцөлд ажиллаж байхдаа одоо сэтгэл амар ажиллаж болох нь шүү дээ. Ер нь бол одоо ямар ч төрлийн вирусээс хамгаалахад л одоо дархлааг дэмжиж вирусын эсрэг одоо үйлчлэг үзүүлж шүү дээ, тийм ээ. Зөв. Тэгэхээр одоо энэ юм бэлтгэлийг хүмүүс маань хаанаас худалдаж авах хэрэгтэй вэ? Одоо энэ маань жоргуу олгогддог гэж авчраас үзэгчд маань өөрсдөө бол имийн сангаас очиод худалдаад авах боломжтой байгаа шүү дээ, тийм ээ. Гэхдээ бас хэрэглэхдээ анхаарах зүйлс гэж байгаа. Тий, яг аль өвчний үед яаж хэрэглэх үү гэдгийг бас эмчээсээ асууж байгаа зөвлөгөө авч болно. За жоргоо олгодог учраас аптек, имийн сан, Монс байна, Аз фарм, Энто, гүн тулга, анар аривч гэсэн манай дистрибьютор компаниудын имийн сангуудаар худалдаалагдаж байгаа. Тэгэхээр энэ хүн юм маань бол одоо нөгөө антибиотик биш. Одоо хүний биед бол ямар нэгэн байдлаар хор нөлөө байхгүй хаа гэж бодож байна. Одоо жишээлхэд хэрэглэхдээ яг анхаарах зүйл дээр илүү тодруулж хэлж өгөхгүй үзэгчд маань ямар нэгэн төрлийн эм бэлтгэлтэй хавсарж ууж хэрэглэж болох уу? Яаж хэрэглэх ёстой юм болоо? Эсвэл цаг нар барих ёстой юу? За тэгэхээр бусад эмтэй бол харилцан нөлөөлөл байхгүй. Харьцах юм байхгүй. Одоо уухдаа яг л эхний 2 өдөр нэгээр уугаад цаашаа 48 цаг уух хэрэгтэй. Тэгээ яг л одоо энэ эмийн үйлдэл маань нэг эмийг уучаад 48 цагийн дараа үйлдэл нь хадгалагддаг учраас яг л 48 цагтаа нэгийг уух. Энийг бол анхаарах шаардлагатай. Нэвтрүүлгийн төгсгөлд одоо энэхүү дархлаа дэмжих бэлтгэлийг яг өөр ямар төрлийн өвчнөд хэрэглүүл зохиомжтой талаар юмч маань зөвлөгөө өгөхгүй юу? Тэгэхээр хамгийн их ужигэрсэн явцтай эмчлэгддэг маш төвөгтэй ийм өвчнүүдийн үед дархлаа дэмжих зорилгоор үндсэн эмчилгээнд авсарч авч болох юм. Яагаад гэвэл одоо яг эмчээс очиж зөвлөгөө авна шүү дээ. Энэ одоо хамгийн ужиг явцтай арьс харшлын өвчнүүд байна тийм ээ. Одоо псориаз гэж хэлдэг. Одоо ерөөсөн эмчлэгддэг аюу төвөгтэй. За мөн полип, папиллом, одоо кандилом гэх мэтлийн янз бүрийн ургацгууд салс дээр гардаг. Дахин ургаал дахиад идэг. Тийм ээ. Архаг харшилтай хүмүүс, архаг камераттай хүмүүс гэдэг юм уу тийм ээ. Жохон дархлаас улархаар л ерөөсө хамаг хуучин хөдөлдөг. Тэр хүмүүсээр хэрэгжилж байна. Мөн хэвтрийн өвчтэй. Одоо ямар нэгэн мэс заслын дараа одоо их удаан гівцэнсээ болоод их ядарч сулдсан. Эсвэл одоо хүнд хэлбэрийн гэмтэл аваад удаан эмнэлэг твтгэрээ бас хүний дархлаас улардаг тийм ээ. Энэ нөхцөлд бол бас давхар авч хэрэглэх боломжтой. Тэгэхээр дэлгэцийн доогоор бол бас утасны дугаар гарч авчраас үзэгчд маань өөр сонирхож байгаа асуулт байх юм бол алтан тоос эмч рүү залгаад дэлгэрэнгүй мэдээлэл бас авах боломжтой байгаа гэдгийг хэлье. За манай эрүүл мэндийн нэвтрүүлэгтэй хамтарч бас эрүүл мэндийн олон төрлийн бүтээгдэхүүнүүд бас хамтран ажилладаг байгаа. За та бүхэндээ сануулган хэлэхэд манай ерөнхий ивент тэтгэгчээр UFC Group яажцрын хамт олон манаас хамтран ажилладаг. За тэгвэл энэ бас манай нэвтрүүлэгтэй хамтран Монгол алтан барагшуун гэдэг энэ бэлтгэлийг Монголд анх удагаар одоо үйлдвэрийн технологиор боловсруулан шууд ууж хэрэглэхэд тохиромжтой байдлаар савлсан энэ Монгол алтан барагшууны хамт олон маань нэвтрүүлгийн зочдод маань зориулаад бас гарын бэлгээ илгээж байгаа. За тэгэхээр манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа Монгол алтан барагшуун маань за манай нэвтрүүлэгт оролцож үзэгчдэд маань мэдээлэл хүргэж байгаа зочдтой бас гарын бэлгээ өгөөрэй гэд бидэнд өгсөн байна. Тэгэхээр Монгол алтан барагшууны танд бэлэглэж байна. За мөн та зааврыг нь эндээс уншиж хараад хэрэглэхэд тохиромжтой байгаа шүү. За баярлалаа. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт маань SHADAD фарм компани эмч төлөөлөгч алтан тоос эмч маань манай нэвтрүүлгийн зочны ярилцлагын болонд оролцож мэдээлэл хүргэлээ. Ингээд үргэлжлүүлээд эрүүл амьдрал нэвтрүүлгийн зөвлөгөө мэдээллийн болонтойгоо хамтаагаарай. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч UFC Group. Яоч чацарга.
биоцэцэрлэгнаараа бэлэг барьцгаая. Сар шиндээ сайхан шингэлээрэй. Эрдний Монгол хадаг компани 2014 дугаар онд Тэнгэр хадаг төсвийн хүрээнд анх байгуулагдсан. Монголд хамгийн анх хадаг үйлдвэрлэж эхэлсэн энэ компани өнөөдөр 20 гаруй хүний бүрэлд хүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Монголчуудын эрхэм дээд соёлын нэг Монгол хадгийг эх орондон бахархалтайгаар авч үлдэж байгаа Монгол залуус эрч хүч урам зоригоор дүүрэн ажиллаж байна. Монголчуудаа Монгол хадгаан хэрэгэлцгээе. Монгол хадаг Монголд үйлдвэрлэв. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуустай бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Хотол олноороо сар шиндээ сайхан шингэлээрэй. Үзэгч та бүхэндээ эрүүл амьдрал нэвтрүүлгийнхаа зөвлөгөөний болон хүргэд бэлэн болсон байна. За бид PDIS-ийн эмнэлгийн эмч Хэрлэн Чимийг өнөөдөр урьж оролцуулсан байгаа. За бидний ярилцах сэдэв бол амны хөндийн салтын өвчин гэж юу байдг юм бэ гэдэг ойлголтыг үзэгчтэй өгөхөөр ирсэн байгаа. За тэгэхээр танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдөр та бүхэндээ салтын өвчний талаарх ерөнхий ойлголтыг өгье. За энэ амны салт гэдэг нь одоо амны хөндийн маань тэрчээрээ салт хөлөөр очигдсан байдаг бөгөөд энэ амны хөндийн салт маань өөрөө бие даан үрсэх буюу өвчлөх гэмтэх эсвэл ерөнхий биеийн өвчлөлийн шинж тэмдэг анхдаг шинж тэмдэг нь одоо амны салт дээр одоо илэрч гарч ирдэг одоо хоёр төрлөөр одоо салтын өвчин үүсдэг. Хоёр төрлийн шалтгаанаар за тэгэд амны энэ хөндийн салтын өвчлөл маань өөрөө хүнд одоо мэдэгдэхтэй одоо анхдагч болон хоёрдогч элементүүдээр гарч ирдэг байгаа. За үүнд одоо хүмүүсийн мэддэг тоол улаад юм гарчлаа хүндүр оргоод байна гэж хэлдэг те. Тэгээ энд нь болохоор тоол цэврүү, цэврүүнцрүүд, дээд цэврүүнүүд мөн одоо хаван одоо гүвдрүү чоноо хөрөс гэх мэт. Мөн тэр нь одоо дараагийн шат буюу хоёр дахь элемент гэж хүмүүс ярьдаг. Энэ эмчнэр ярьдаг. Энэ нь болохоор шарах, шалбархай, зэрэг одоо анхдагч шинж одоо элементүүдийн одоо дараагийн шинж тэмдэг болж одоо амд холилдож байрлаж идэг. Өвчнөөсөө хамаарат. За тэгээ амны салт маань өөрийн бие даасан өвчлөл нь болохоор ямар нэгэн одоо гэмтэл одоо цочмог болон архаг гэмтлүүд байна тий. Тэгээд амны хөндийн вирус одоо халтрууд байна. Одоо амны хөндийн эмгэг төрөгчөөс одоо хамаарат янз бүрийн одоо өвчлөлүүд одоо бие дааж үүсч болно. Ерөнхий биеийн өвчлөл ерөнхий бие шалтгаалж амны хөндөд гарах эмгэг маань одоо дархлаа системтэй бол маш холбогдолтой. Хүний одоо ерөнхий биеийн дархлаа, түүний хямрал мөн одоо зүрх судасны эмгэг, нойр булчирхан эмгэгтэй хүмүүстэй чихрийн шижинтэй, мөн хоол боловсруулах систем, бөөр, одоо уушиг, одоо юу гэдэг мэдрэл, харшлын гаралтай энэ одоо цочмог халдварт өвчнүүд, хоол боловсруулах замын өвчнүүд зэрэгний анхдаг шинж тэмдгүүд бүгд одоо амны салт дээр бас анхдаг шинж нь бол илэрч гарч ирээд оншийн үед бас чухал ач холбогдол өгдөг. Тийм болохоор энэ амны салтын өвчин маань зөвхөн манай нүрэ амны салбарт ч биш, одоо ерөнхий хэмжлэгээний салбарт бол чухал одоо байрыг эзэлдэг байгаа. Салтын юм маань салтын өвчин маань за ингээд юу вирусын халдвараар бас үүсч болно гэж байна те. За вирусын халдвараар үүсгэхээр одоо энэ herpes вирус гэдэг хүмүүс аюул сайн мэддэг. Тийм ингээл одоо юу гэдэг архаг herpes вирустэй хүмүүс одоо жил тутамд ингээл тогтмол тавтан гардаг гээл те хүмүүс мэддэг. Эхлээд нэг салт нь улайж памж одоо хавагнаад улайсан сойрон дээр жижиг цэврүүнүүд нийлдэг. Үүнээс одоо хүнд хэлбэр нь цочмог herpes вирусээр хүчлэгдэг. Энэ нь яа тийм бэ гэхээр ялангуяа хүүхдүүдэд
тий маш хүн дээр явагддаг. Мэдээж нэг хүүхдүүдийн бие махбод нь одоо жижиг, бодис солилцооны ямар хэлээ тий. Мэдээж тийм учраас одоо энэ herpes вирусын цэцэн өрслөөр үүсэхгүй байхын тулд одоо тухайн дархлаа маш сайн дэмжих хэрэгтэй байна. Эцэг эхчүүд нь харахад тийм вирусын халдвартай бол тэрийгэ курс имчилгээ хийлгээд дуусгах одоо ахиж өрсөхгүй байх шаардлагатай байна. Тэгээ ялангуяа хүүхдэд халдварлуулахгүй тулд одоо өөрөө архаг одоо herpes вирусээр өвчлсөн тохиолдолд одоо өмсөхгүй ч юм уу тухайн вирусын халдварыг хүүхдийн арьсанд ажиж саслаад наахгүй, хүүхдийн хэрэгэлтийг юмэг амдаа хийхгүй, хамаагүй хооллундаа ам хамраараа одоо амаараа өгөхгүй байх одоо шаардлагатай. Тэгээд хүүхдэд цочмогоор өрсөхтэй болохоор энэ их завхиртай илэрдэг. Одоо амны үндэс салтад одоо нийлэнхийдээ гарна. Тэгээд маш хөвдөлттэй халуунтай нойргууд нь тавгууд нь одоо толгойн дотор нь ухаар ингээл хүүхдэд бол шүндэр илэрдэг учраас herpes вирусын хүчлсэн бол одоо тусгаарлах тэгээд яаралтай арга хэмжээг аваад мэрэгжлийн эмчнээс ирж яаралтай эмчилгээ бол хийх шаардлагатай байдаг. Тэгээд яагаад гэхээр одоо хүмүүс бол нэг дур мэдээд онцлох тохиолдлууд бол байдаг. Тэрний юу гэхээр энэ анхдагч болон хоёр дахь жилийн төдөө дотроо болохоор янз бүр хүмүүс бол тэрийг бол мэрэгжлийн эмчрэл ялгана. Ард иргэд хүмүүс бол нэг бол ялгаж болж чадахгүй. Энэ одоо тэгээд яагаад заавал мэрэгжлийн эмчэд хандаа зөвлөгөө аваад тэг эмчлүүлэх шаардлагатай гэхээр энэ нь болохоор янз бүр одоо шинэ амны архаг гэмтлийн үед одоо хүмүүс мэдэхгүй яваад штэ. Тэгээд дэрийг болохоор одоо юу гэдгийг сүрээгийн үед амны үндэд илрэх одоо өвчин одоо бэлгийн замын одоо доох гэ халдварч юм тэр одоо тэр дээр өвчнүүдийн үед илрэх шинж тэмдэг амны салтад гарах шинж тэмдэг ер нь бол ингээд энгийн хүмүүс хараад ялгахгүй тэгээд ирээд тэмбүү гэх юм мэдчлээ өвчин дэлгэр. Тий, янз бүрийн өвчнтэй халдварч өвчин. Одоо энэ хүчил дүрслэл маань одоо ерөнхий биеийн тэр хүнд одоо энэ гүдийн үед амны салтад гарахтай адилхан шинж тэмдгийн одоо ойролцоо. Тэр мэрэгжлийн эмчээр яах вэ гэхээр одоо яг одоо амны хүндийн салтын аль хэсгээр гарсан байна. Одоо тэр яг шархныхын байрлал ямар байна, ирмэг нь ямар байна, дотор нь ямар өнгөр тогтсон байна, ерөнхий биеийн байдал нь ямар байна, асуун жанааны бодит үзлэг онцлогоо баталж ээж битэд ерөнхий одоо эмчилгээ гаргадаг байхгүй. Тийм учраас яах хэрэгтэй. Мэргэжлийн эмчт хандаад зөвлөгөөг бол маш сайн аваад ерөнхий биеийн зүгээс болон одоо яг тухайн хэсэгт тохирсон одоо эмчилгээ хийх шаардлагатай. Энэ тохиолдолд ер нь яг одоо шүдний эмчэд л хандах хэрэгтэй юу тий? Тэгээ ер нь бол яг шүдний эмчэд хандах бас хэрэгэлзээтэй байд юм шиг хүмүүс хэлдэг л та. Энэ янз бүрэл илэрнэ л дээ. Нэг тохиолдлоор илэрч байна. Одоо жишээ нь хүн өвдөхөөр л эмнэлэгт ирдэг байхгүй юу? Одоо ингээл гидсэн өвдөх юм бол ингээл гидс өвдчлээ одоо дуу юу вэ нэ булчирхаа юу гэл тийш явдаг те. Тэгмэд манайд болохоор анхдаг шинж тэмдэг болж илэрдэг гэж хэлж байгаа шүү те. Тэр ингээм ам дотор юм гарчлаа ингээ өвдөөд энэ одоо идэхгүй байх гэсэн шинж тэмдгээр ирнэ л те. Тэгээ харангуут хараад тэгээд оншилж байна шүү дээ. Оншоо тэгээд тийм учраас л бид одоо эмнэлэгт хандах хэрэгтэй. Дур мэдээж эмчлэх хэсгүү гэдэг байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь давхар ерөнхий биеийн дархлаа маш сайн дэмжиж өгөх шаардлагатай. Тэгээд аминдын болон аминдын эмчилгээг бол маш сайн хийдэг. Тэгээд бас нэг чухал зүйл нь болохоор амны ариун цэврийн байдал. Одоо гэдэг амны ариун цэврийн байдлыг маш сайн сахих нь шүү дээ. Тийм эмчилгээг одоо хийдэг ба. Тийм болохоор мэргэжлийн эмчээс ирж заашгүй зөвлөгөө авах шаардлагатай байх нь шүү дээ. За маш их баярлалаа дэлгэрэнгүй мэдээллийг хүргэсэнд. За эрүүл амьдрал нэвтрүүлгийн зөвлөгөөний болон маань энэ төрөйд өндөрлөж байна. За өнөөдөр бид амны хүндийн сасдын өвчлөлийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг PDS-ийн эмнэлгийн хэрэглэн чимэг хэмжээс та бүхэн тодруулан хүргэлээ. Нэвтрүүлгийн маань харин төрөйд өндөрлөж байна. Амралтын өдрөө хайртай сайхан өнгөрүүлээрэй.